NIMP олон улсын мөнгөн гуйвуулгын байгууллагаар дамжуулан Монгол руу мөнгөн шилжүүлэг хийх зааврыг хүргэж байна. Эхлээд та NIMP аппликейшн руу нэвтэрч орсны дараа гадаад шилжүүлэг цэсийг сонгох ба дэлгэц дээр харагдаж буй нэмэх тэмдэг дээр дарж Монголд мөнгө хүлээн авах хүний мэдээллийг хадгална. Хүлээн авагчийн иргэншлийг сонгон англи, монгол овог нэр, утасны дугаар, дансны дугаар гэх мэт мэдээллүүдийг оруулж өгсөний дараа хадгалах товч дээр дарна. Үүний дараагаар хүлээн авагчийн данс нь хадгалагдсан бол шилжүүлэг хийх товч дээр дарж өгнө. Сонгосон мэдээллээ ахин нэг шалгаад илгээх, мөнгөн дүнг вон эсвэл төгрөгөөр оруулж өгөх ба хэрвээ мэдээлэл алдаатай бол өөр данс сонгох хэсгээс ахин тохируулах боломжтой. Таны дараагийн алхам бол өөрт буй оноогоо шалган оноо ашиглах хэсгээс ашиглах онооны дүнг сонгож өгнө. Монгол руу гүйлгээ хийх бүрт 300 оноо цуглардаг ба 1000-аас дээш цугларсан тохиолдолд ашиглах боломжтой. Та манай аппликейшнд найзыгаа урьж бүртгүүлэн ажилтантай холбогдож 5000 оноо авах боломжтой. Найзыгаа урьж бүртгүүлэх бүрт 5000 оноо олгогдоно. Шилжүүлгийн мэдээллийг ахин нэг шалгаж үзээд мөнгө шилжүүлэх товч дээр даран өөрийн шилжүүлгийн дөрвөн оронтой нууц дугаарыг оруулаад ОК дарах ба ингэснээр таны гадаад шилжүүлгийн хүсэлт амжилттай хийгдэх байгаа. Үргэлж манай үйлчилгээтэй хамт байдаг эрхэм хэрэглэгчиддээ баярлалаа. Хэрэв та бидэнтэй холбогдохыг хүсвэл дээрх дугаараар холбогдох боломжтой. Энгийн хэрэглээ NIMP.